Сайн байна уу? Эргээд тавтай морил. Би Жозеф Хоффман байна. Өнөөдөр бид Mary Had a Little Lamb-д зүүн гараараа хэрхэн аккорд нэмэх тухай сургуулно. Төвлөрд хуурн дээр очоод аккордны хичээлээ эхэлцгээе. Mary Had a Little Lamb-ийн хувьд E major дараасан 5 нот дээр тоолно. Тэгэхээр бидний 1-р аккорд Do Mi болон So дээр байрлана. Бид үүнийг 1-р аккорд гэдэг. Эсвэл заримдаа үүнийг tonic аккорд гэдэг. Одоо өөр ашиглах аккорд бол V7 аккорд юм. Энэ аккордод ми шилжээд фа болж, харин до ти рүү шилжинэ. Ти бол доогоос хагас алхам доод нот юм. Энэ нь ингэж сонсогдоно. Үнийг ахаад сонсож үзье. Бид 1-р аккорд, дараа нь V7 аккордыг тоглоно. V7 аккордыг сайн тоглохын тулд гараа урагшаа айжуухан хөдөлгөх хэрэгтэй. Тэгэхээр бидний 2-р хуруу үнэн дээр энэ хоёр хар даралтны голд очих болно. Ингэснээр таны 5-р хуруу D diesed чөлөөтэй хүрх юм. За, энэ 1-р аккорд байна. Дараа нь гараа урагш нь хөдөлгөн. Мөн энэ нь та гараа ингэж эргүүлэхээс илүү дээр юм. Энэ удаа бид аккорд нэмэхдээ чихээ ашиглах болно. Өөрөөр хэлбэл би танд ямар үед ямар аккорд тоолохыг хэлэхгүй гэсэн үг. Бид дууны хэсгүүдийг сонсоод тухайн хэсэгт илүү дээр сонсогдох аккордыг олно. Одоо буцаад төвлөрд хуурн дээр очоод аккорд олж чадах хэсгээ шалгая. Тэгэхээр баруун гараараа аялгууны багахан хэсгийг тоглоё. За, энэ нь ингэж эхэлнэ. Одоо 2 аккорд үүнтэй хамт тоглож үзээд аль нь сайхан сонсогдохыг үзье. За, одоо энд 1-р аккордтой тоглож байна. Танд аль нь илүү сайхан сонсогдсон бэ? Гарцаагүй. 1-р аккордтой нь илүү сайхан сонсогдож байна. Тэгвэл дараагийн хэсэгт ямар аккорд тохирох вэ? Энэ 1-р аккорд байна. Энэ V7 аккорд байна. Би 1-р аккорд сайхан сонсогдсон хэвээрээ байна гэж бодож байна. Тэгэхээр бид дараалаад 2 1-р аккордтой боллоо. Эдгээрийг эхнээс нь тоглож үзье. За, энэ дараагийн хэсэг ямар байна? Энэ 1-р аккордтой тоглож байна. Энэ V7 аккордтой тоглож байна. Ааха, энэ удаа V7 аккордыг тоглох үед сайхан сонсогдож байна шүү дээ. Анзаарсан уу? Учир нь би Re-г дарсан шүү дээ. Тэгэд Re нь V7 аккордтой илүү дээр сонсогдно. Хэдий тийм боловч бид Mi-гээс эхлэх үед Mi 1-р аккордтой илүү дээр сонсогдсон. За, дахиад эхнээс нь тоглоод үзье. Би дарааллаад 2 удаа 1-р аккордыг тоолно. Дараа нь V7 аккорд. Одоо энэ дараагийн хэсэг байна. Бид 1-р аккордыг эсвэл V7 аккордыг ашиглана. Дахиад нэг удаа 1-р аккорд илүү дээр сонсогдлоо. Тэгэхээр тоглох дараалал маань 1-р аккорд, 1-р аккорд, V7 аккорд. Нэгдүгээр аккорд боллоо. За, одоо эхний мөрийг бүтнээр нь сонсъё. Сайн байна. Одоо бид эдгээрийг санахын тулд нотны цаасан дээр бичцгээе. Тэгэхээр энд бидний өмнөх хичээл дээр үзсэн Mary Had a Little Lamb-ийн нот байна. Одоо бид аккордны тэмдэглэгээ нэмэх болно. Аккордыг тэмдэглэхэд бид ром тоо ашиглах ба ром тоонд нэгийн тоог том ай үсгээр тэмдэглэдэг. Бид дуундаа 1-р аккордыг ашиглах учраас энд том ай-г бичих ба энэ нь 1-р аккорд гэсэн үг юм. Мөн энэ зураасны дараа бид өөр нэг 1-р аккордыг энд V7 аккордыг бичнэ. Бид V-г дээрээ болон доороо зураастай бичнэ. Энэ нь V7 аккордыг ром тоогоор хэрхэн бичих арга юм. Дараа нь энд дахин 1-р аккордыг бичнэ. Одоо та өөрийнхөө төгөлдөр хуурн дээрээ эдгээр аккордуудыг аялгууны хамт тоглоорой. Дараа нь энэ шугамн дээрх аккордуудыг олоорой. Хаан 1-р аккорд гоё сонсогдож байгааг болон хаан V7 аккорд гоё сонсогдож байгааг олоорой. Химжээ бүрийн эхний нотон дээр аккорд тоолно. Та шинэ химжээ эхэлж байгааг зураснаас харж хэлж болно гэдгийг санаарай. Тэгэхээр энд, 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 энд болон энд аккорд тоглох юм байна. Одоо пауз дараад
ямар аккорд тоглохыг тооцоод, миний зөв хариултыг сонсоход бэлэн үедээ дахин тоглох товчийг дараарай. За, намайг Mary Had a Little Lamb-ийг тоглож үзэхэд эдгээр аккордууд надад гоё сонсогдлоо. Би энд 1-р аккордыг, энд тоглосны дараа V7 аккордыг, энд тоглоод дараа нь 1-р аккордыг энд тоглоно. Миний хэлснээр V7 аккорд нь ихэнхдээ Ré-тэй илүү дээр сонсогддог гэсэн шиг, 1-р аккорд нь Mi болон Do-то хамгийн гоё сонсогддог. Энэ нь эдгээр аккордуудыг сонгосон шалтгаан юм. Заримдаа нотонд тодорхой зөв болон буруу аккорд байдаггүй. Бид аль нь гоё сонсогдож байгааг сонгодог. Яг би танд энэ надад гоё сонсогдож байна гэж хэлсэн шиг, магадгүй та адил аккорд битсэн байж болох юм. Одоо бид бүх аккордыг мэдчихлээ. Тиймээс баруун гараараа аялгуу тоглож байхдаа зүүн гараараа аккордоо тоглож билдээрэй. Би танд дууг бүтнээр нь аккордтой тоглобол яаж сонсогдохыг үзүүлье. Одоо таны үүний гифтээхэн тоглож чаддаг болтлоо бэлтгэл хийж тоглох ээлж боллоо. Анхаарал тавьсанд баярлалаа. Дараа дахин уулзъя. Нэг өдөр хонь сургууль руу намайг дагаж явлаа. Би үгэн та нарыг инээлдэж хамтдуулна гэж бодсон шүү дээ. Оо, чи үнэхээр сайн аврах хүн юм. Мэ